Усын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлэлээр 2021 оны 12 дугаар сарын 23-ны 24-ны өдрийн байдлаар коронавирус халдварын цар тахал дэлхийн 225 улсыг хамрч нийт 278.5 сая хүн халдвар авч 5.4 сая хүн насварсан байна. Монгол улсад 2021 оны 12 дугаар сарын 23-ны өдрийн байдлаар Коронавируст халдвараар нийт 689432 хүн өвчлөссөн бөгөөд өнөөдрийн байдлаар 2076 хүн эмнэлэгт 3919 хүн ирүүл мэндийн байгууллагын хяналтанд гэрээр эмчлэгдэж байна. Манай улсын хэмжээнд COVID-19-ийн эсрэг вакцинны зорилтод бүлгийн иргэдийн 96.1% 1-р тунд 91.7% 2-р тунд 45.9% 3-р тунд нийт хүн амын 69.6% нэгдүгээр тунд 66.4% хоёрдугаар тунд 27% гуравдугаар тунд тус тус хамрагджээ. Харамсалтай нь коронавирусын халдварын улмаас өнөөдрийн байдлаар манай улсад 1978 хүн амнаса алдаад байна. Өнөөдрийн байдлаар олон улсад коронавирусын халдварыг үүсгэгч вирусн альфа, бета, гамма, дельта, омикрон зэрэг Хороо чанартаа шин номгийн вирусуд бүртгэгцснээс сүүлийн саруудад дельта хувилбараас хэд дахин хурдан тархах чадвартай омикрон хувилбар дэлхийн олон улсын улс орнуудад хурдстай тархаж байгаагаас өнөөдрийн байдлаар дэлхийн 104 улс орнд илэрчээ. Гүүнээс хамгийн олон тохиолдол Их Британи, Дани, Өгнөд Африк, Норвег зэрэг улсуудад бүртгэгдсэн ба эдгээр улсуудад өдөрт дунджаар 1500-аас 10000 орчим тохиол шинээр бүртгэгдэж байна. Цаашид нээрх омикрон хуйлвар манай улсад орж ирэх, тархах өндөр эрсэлттэй байгаа нь Монгол улсын үндэсний аюулгүй байдал, хүн амын эрүүл мэнд, нийгэм эдийн засгийн тогтвортой байдалд сүргөөр нөлөөлөх байдал үүсгэж болзошгүй байдалтай байна. Иймд цар тахлын өнөөгийн болон цаашид үүсгэрч эрсэлттэй нөхцөл байдал. Төвний эсрэг бусдын улс орнуудаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, туршлага сургамж Монгол Улсад түлхэрч буй сорилт, болцж буй эрсдэл, нөхцөл байдлыг харгалзан коронавирус халдვрийн цар тахлаас урдсын сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийг үржүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үүшлэг хохцоог сунгах, зарим өөрчлөлтийг оруулах шаардлагатай гэж үзлээ. Хуулийн төсөлд цар тахлын халдвар тархахаас урдсын сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийг үржүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах арга хэмжээг хэрэгжүүлэхэд нэг шаардлагатай дараах зөвшөөрлөтийг тусгсан болно хуульд нэгдүгээрт хуулийн хүчлэх хугацааг 2022 оны 6 дугаар сарын 30-ны өдрийг хүртэл сунгах. 2. Коронавирус талдрын цар тахлаас үрчсэн сэргийлэх тэмцэг нийгэм эдэлсэд үзүүлэх өргөн хөлөллийг бууруулт тухай хуульд 2021 оны 6 дугаар сарын 29-ны өдрийн нэмэлт өөрчлөлтөөр оруулсан төсвийн тухай хууль болон төсвийн тогтмортой байдлын тухай хуулийн дагуу тухайн жилийн төсөв тоотгол хийх замаар улсын хурлаар шийдвэрлүүлэх нь гэх долоогийн 2-р заалтыг хасах хуулийн төсөл болон үйлчилгээ баримт бичгийн төслийг Монгол Улсын үндсэн хуульд нийцүүлэн бусад хуультай уялдаа холбоосуулсан бөгөөд хуулийн төсөлтөд олбогддолон хамсгаас хамгаалах тухай хууль заасан засгийн газрын бүх шатны онцгой өмшиг бүрэн эрхийн хүрээнд хамсгаас хамгаалах үйл ажиллагаа нийтээр дагаж мөрдөх дүрм журм, зааврыг батлах, хамсгаас хамгаалах хүчирхэслэл дайчлан гаргах, нүүленьшилжүүлэгтээ холбоотой зохицуултыг тусгах хуулийн төслийг хамт боловсруулсан болно. Коронавирус талдур цар тахлаас үрчсэн сэргийлэх, тэмцэх нийгэм эмнэлэжт үзүүлэх сөрөг нөлөөлөлд тухай хавьд өөрчлөлт оруулах тухайн хуулийн үжил баримтлал, хуулийн төслийг хамт өргөн мэдүүлэх гамшгийн хамгаалалт тухай хавьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, төслийн талаар хавь бүлэг гадаад бодлогын байгаар орны дүнэлтээ